Бүгдээрээ сайн уу? Шинэ үшлэгтэй тавтай морил. Бүгдээрээ хэдүүлээ өнөөдөр арай өөр бичлэгээр уулзж гин. Яагаад гэхээр би угаасаа оны өмнө deep dive бичлэгээ бол хийж амжихгүй болсон. Амжаагүй. Яагаад гэхээр чавгаас олсон. Би болтгоо л дээ. Би болдгоо. За гэхдээ яг чавгаас болсон юм уу гэхээр нөгөө уг үндэс нь алин болол ургаж гарах нь алин гэдэг шиг уг үнцийг нь бодох юм бол миний буруу л да. Юу болсон гэхээр та бүхэн мэддэг болов яадаг бол би энд оруулчихын нэг юм хөөрхөн мим байдаг. Хөдөөний нохоо хоттой хонируунд дайрсан чоныг алаад жалга руу шидсэн болол хотын нохоо хоолных нь махан том байсан учраас чацаг алдсан гэдэг нэг юм хөөрхөн мим байдаг штэ. За яг тэр мим шиг юм болсон. Би хамгийн сүүлийн бичлэгээ 3-4 хоногийн өмнө оруулчихад за тэгээд чавгыгаа тэр оройноос салхилуулаад оруулж ирж усанд оруулчихад унтахдаа air condition-ийнхаа хэмийг нэмхээ мартаад өдрийнхөө хэмтэй унтчихсан. Тийм болохоор герман нилээн хүйтэн хоноод за тэгээд чавгын гидсэн дараад өвдөөд түүнээс хойш ингээд тасралтгүй цэцэг алдж байгаа хүрхэн амтэн шүүн өглөөгөө цэцэг алдаад тэгээд тэрнээс нь олоод би нилээн одоо чавгын асаргаас уйлгаа эмнэлэг орох хэмжлэгээ илгээх имийн уулгах за тэгээд өөрийнхөө бас хувийн ажлуудаа байсан учраас бичлэгээ оруулж амжихгүй нэ та бүхэн намайг уучлаарай гэхдээ оны дараачаас болол би яг 7 хоног болгоны даваа гарагт гэдэг ч юм уу 7 хоног болгоны мигмар гарагт гэдэг ч юм уу тодорхой гараг тогтоогоод за яг тэр өдрөө бол тогтмол бичлэгээ оруулаад явна гэж бодож байгаа. Тийм болохоор та бүхэн маань сувгтайгаа ойр агаад намайг надын сувг дээр subscribe дараад тэгээд лайк дараад сувгтайгаа ойрхон байгаарай гэж бол хүсмээр нь хэдүүлээ өргөлжлүүлээд маш гоё сонирхолтой сэдвүүдийн талаар ярилцах болно. За тийм болохоор мэдээж 100k-ийн ховны бичлэгээр уулзаж чадахгүй нэ. Тийм учраас одоо арай өөр бичлэгээр та бүхэнтэйгээ бас уулзъя. Оны өмнө та бүхэндээ бас мэдлэгээ төвшүүлээд миний зүгээс би чинь бас та бүхэндээ баярлаа. Баярлсан талархснаа илэрхийлээд мэдлэгээ төвшүүлмээр байна шүү дээ. Тийм учраас ийм шин одоо булан нэгээд эхлүүлчихье гэж бодсон юм. За энэхүү буланд нээх одоо хамгийн том хүчин зүйл юу байсан гэхээр миний тэр 100k-ийн ховны бичлэгүүд дээр хит хитэн тийм комментууд ирсэн яг олон биш л дээ. Дийлэнх нь бол маш гоё урмын хөхтэй гоё комментууд бичсэн маш их баярлаа. Мөн надад гоё ингээд зөвлөмж өгж байгаа хүмүүсээс байгаа. За тэр зөвлөгөөнүүд юу байсан гэхээр хитрхи ингээд сэтгэл хөдлөлөө гаргаад хитрхи бас ингээ өөрхөн бодлоо ярих юм бол бичлэгчин жоох ингээ сунжрах гад байна, удаашрах гад байна бичлэгэний чинь ингээ санаа ингээ өөр тийшээ ингээд халих гад байна гэдэг ч юм уу. Нэг тиймэрхүү комментууд бас 5-6 ирсэн. Тийм болохоор би өөрөө ингээд асар их боддог хүн байхгүй юу. Одоо мэдгүй яа чи би ингээд амар их боддог. Ер нь бол нэг үг сонсчгол юм бол бодоол тэрнийг ингээд ургуулаад ийм байж болох юм байна, тийм байж болох юм байна гэдэг хідэн талаас нь ингээд бодоол хідэн талаас нь гаргаал гэдэг ч юм уу. Нэг иймэрхүү байдлаар амар их бодол дундаа төөрж амьдардаг хүн. Тийм учраас нилээн бодож байгаад за би болвол deep dive бичлэг дээрээ ямар ч ингээд өөрийнхөө сэтгэл хөдлөлийг гаргаж өөрийнхөө бодлыг ярьж болохгүй байна. Энэ нь болвол эргээд та бүгдийнхээ үзэж байгаа та бүгд одоо ингээд сонирхоод энэ хүний амьдрал яг юу болсон юм бол эдний дунд яг юу болоод байгаа юм бол гэж сонирхоод ороод үзэж байгаа энэ цагийг нь би хүндлээгүй явдал болох юм байна. Та бүгдийнхээ цагийг хитрхи их уйсан тиймэрхүү асуудлууд үүсэх юм байна гэж бодоод өөрийнхөө яг тэр бодлыг ярьдаг сэтгэл хөдлөлөө гаргадаг иймэрхүү булан байх ёстой байна гэж бодсны үндсэн дээр та бүхнийгаа цагийг хүндлэхийн үндсэн дээр иймэрхүү булангаа эхлүүлж байгаа. За түүний дээр би өөрөө анх удаа одоо ингээд бичлэг хийж байгаа хэдийгээр өмнө нь би бас нэг TikTok жоохон оролддог байсан аахгүй юу. За тэгжсэн ч гэсэн хизээч ингэж камер руу хараад шууд ингээд өөрөөрөө ярьж исэн тохиолдол баг надад байхгүй. Тийм болохоор камертайгаа харьцаж сурыг өөрөөсөө арай баг кринжлээ би өөрөөсөө одоо ингээд амар кринжилдэг бичлэг хийгээд мэдээж энэ чинь анх удаа учраас өртөөсөө тасахгүй тэгээ хоолооныхоо ингээд хоолоогоо сонсохоор л ингээд дотор харцганаал хоолоондоо тасахгүй ч юм уу нэг иймэрхүү асуудлууд бас зөндөө байгаад байгаа. Тийм болохоор тэр бүгдийгээ засъя гэсэн үндсэн дээр бас иймэрхүү дураараа ярьдаг хэсэг надад хэрэгтэй байгаа. За түүний дээр би өөрөө гадаадад амьдардаг байхгүй юу. Тийм учраас надад монголоор ярих хэрэгцээ үнэхээр байгаад байгаа. Ягаад чи гадаадад ирсэн цагаас ихсүүлээд миний инер жавхлан гараад ирсэн заяо. Бүх зүйл дээр инер жавхлан гарч ирж байгаа. За хэдийгээр би штэ одоо
дотор маань те нэг орхон баяр за нэг инер жавхлан те ингээд байж байгаа ч гэсэн би чинь эмгтэй хүн учраас надад те ярих өдөрт ярих хэрэгцээний 15,000-аас 20,000 үг байдаг байхгүй юу? Тийм болохоор тэр үгнүүдээ гаргах шаардлага хэрэгцээ байна. Өдөр тутамдаа яг монголоор ярьж байгаа ч гэсэн ерөнхийдөө бүр ингээд те станерэ энэ тентхийн юмыг хамт шимж ярих те тэр хэрэгцээнүүдээ бүгдийг гаргах үднээс анх YouTube хуудасаа нээжсэн. Тийм болохоор ерөнхийдөө миний булангаар нэр юу гэж нэрлэх вэ? Өөр бичлэг гэд нэрлэж хүү? Deep dive-аас өөр юм чинь өөр бичлэг. За өөр бичлэг гэдэг болгох чи заа. За энэ өөр бичлэг гэдэг булангаараа би ямар нэгэн зүйлд баригдалгүйгээр ямар ч скриптгүйгээр дураараа ярьдаг, дураараа үзэл бодлоо тэгээд өөрийнхөө мэдрэмжээ илэрхийлдэг тийм булан нээ гэж бодсон юм аа. Энийг нь магадгүй сонирхсан хүмүүс л үзэх бах. Гэхдээ зүгээрээ нэг ч гэсэн хүндтэй ингээд хань болж ивэл бас гоё ч юм уу. За нөгөөтэйгөр би бас энэ булангаараа маш их зүйл сурах учраас бас надад бол энэ болон нэлээд таалагдж байгаа. За гэхдээ энэ болон дээр зөвхөнтэй би өөрийнхөө нэг топик гаргаж ирээл за тэргийн талаар ингээл битүү яриад те ингэхгүйгээр миний амьдралтай баг ингээд салшгүй холбоотой зүйл болвол кино байдаг. Альва зүйлсийг хийхдээ заавал ямар нэгэн зүйл сонсч идэг, ямар нэгэн зүйл кино тавьчаад хоолоо хийдэг ч юм уу, одоо бичлэг тавьчаад гэрээ цэвэрлэдэг ч юм уу, нэг иймэрхүү байдлаар ямар нэгэн зүйлийг ингээд давхар сонсож, үзэж хийдэг хүн учраас өөрийнхөө мэдээж хамгийн сайн мэддэг кинонуудаа яагаад ярьж болохгүй гэж те тухайн кинонууд дээр ямар стори өгүүлэгдээд байгаа юм. За энэ сторины хойно ямар зүйл өгүүлэгдээгүй хоцорсон юм. За тэгээд зохиогч нь яг ямар зүйл бодсон, зохиогч нь энэ зохиолоо бичихдээ ямар зүйлийг ингэж илэрхийлэхийг хүссэн гэдэг ч юм уу те. Тиймэрхүү талаас нь бас ярэ гэж бодсон юм аа. Тийм болохоор миний энэ хүү өөр бичлэг гэдэг болон дээр ерөнхийдөө хөвчлэн янз бүрийн кино, хүүхэлдэйн кинонуудын сторинууд яригдана. За түүнээс гадна хамтдаа те янз бүрийн хосоо олдог. За тэгээд янз бүрийн шоу нэвтрүүлгүүд байна шүү дээ. За тэднэр дээр реакшн хийдэг ч юм уу. За тэгээд тэр одоо шоу нэвтрүүлгүүдийн талаар ярьдаг ч юм уу те. Нэг иймэрхүү байдлаар бол араасаа яригдаад явнаа. Мэдээж 7 хоног болгон deep dive бичлэгийнхаа хажуугаар нэг ийм бичлэг болол ороод явна гэж бодож байна. Гэхдээ он гарсны дараачаас. За тэгээд иймэрхүү байдалтай байна да. За тэгээ ер нь бол одоо хамгийн ихний бичлэгээрээ би 1989 онд нээлттэй хийсэн The Little Mermaid буюу Бяцхан Лусын дагна гэдэг хүүхэлдэйн киногоор хий гэж бодож байна. За яагаад энэ хүүхэлдэйг сонгосон шалтгаан нь бол угаасаа та бүгд мэдж байгаа хаа, та бүгдийн хайртай хүүхэлдэй, бүгд угаасаа энэ хүүхэлдэйний бараг тий үг үсэггүй бараг л тий цээжинд явж идэг хүүхэлдэй гэхэд бол хийсдэхгүй баха. Тийм болохоор энэ хүүхэлдэйн дээр яг ямар стори өгүүлэгддгийг, хойно нь яг ямар стори өгүүлэгдээгүй хоцорцсон. За түүний дээр зохиолч нь яг ямар зүйлийг бодож энэ хүү зохиолыг бичсэн, зохиол нь хүүхэлдэйгээс хэр өөр юм гэдэг талаар өнөөдөр хэдүүлээ ярьцгаах болно. За ингээд хүүхэлдэй рүүгээ орцгоё. Шинэ болон учраас мэдээж нэлээд урт оршил явлаа. За дараачихаас нь оршил нь нэлээд бага яваад гэхдээ зах замраагүй ярина гээл та бүгд бодчих. За ингээд бичлэг рүүгээ орцгоё. За ингээд киноны дөрүүдээсээ ол эхэлцгээе. За мэдээж Ариэл байгаа. За тэгээд Эрик Ханхүү байна. Ариэлийн аав Тритон хаан. За Себастьян гэд нөгөө улаан хавчин байна. Туслах хавчин. За тэгээд Ариэлийн сайн найз болох жижигхэн шар загас болох Фландер. Урсула далайн шулам. За тэгээд Jetson Flotsam гэд хоёр байгаа. За энэ хоёр бол одоо могой загас гэж явах уу? Могой загас юм байдгүй. Jetson Flotsam гэд нэг юм хоёр амьд CCTV байгаа. За Eric-ийн хувийн туслах Grimsby гэж дүр байгаа. За Max гэд нохоо байна. Scuttle гэд сайхан үлээдэг нэг хөөрхөн цахлаа байгаа. За нэг ийм дүрүүдтэй бол ерөнхийдөө явдаг. За энэ бас нэг сонирхолтой зүйл хэлэхэд энэ нохоонд нь хүртэл нэг хүн дуу оруулсан байт юм лээ. За тухайн хүнийг болохоор Frank Welker гэдэг нэртэй нэг ийм хүн яг л одоо нохоо шиг те одоо амьсгаадаж те яг тийм амар хөөрхөн байдлаар тэгэж дуу оруулсан надад л амар хөөрхөн санагдсан. Би өрдөөсөө
Ariel-ыг үздэг байсан ч гэсэн огтхончтэй нохоонд нь хүртэл хүн дуу оруулна гэж бодоогүй. Би зүгээр нохооных нь хэсгийг үнэхээр яг нохооны дууг бичиж агаад оруулчихтэй л гэж би боддог байсан болохоос ердөөсөө яг хүн оруулсан гэж бол мэдээгүй. Энэ нь амар хөөрхөн байсан. Энэхүү сторины хойно үнэхээр өгүүлэгдэх ёстой байсан ч өгүүлэгдээгүй ямар зүйлсүүд үлдсэн бэ гэхээр нэг юм хит хитэн одоо зүйлүүд байдгийн маань л да. За тухайлах юм бол Triton хаан, за Triton гэдэг нь бол Poseidon бурхны хүүгийн нэрнээс нь санаа авч Triton гэж нэрлсэн байгаа. Triton хааны тухайд гэвэл Triton хаан чинь Ursula болон Morgana гэд хоёр эгчдүүтэй байгаа. Ursula болвол Triton хааны эгч нэ. За хэдийгээр одоо төрсэн эгчдүүс ч гэсэн аав нь болвол Triton хааныг дараагийн өв залхамжлагчаараа сонгож Ursula-г эмэгтэй гэдэг шалтгаанаар түүнд эрх мэдлээ өвлүүлэн үлдээхээс татгалцсан байна. За энэс нь болоод Ursula бол маш их хэмжээгээр ууралж исэн, хариуд нь Triton хаан өөрийнхөө эрх мэдлийг авсан даруйда түүнийг яг л далайн мангас юм шиг харагддаг байдлаар түүнийг шийтгээд за тэгээд өөрийнхөө хаан тулсаас цөлсөн байгаамаа. За энэс нь болоод олон жилийн хугацаанд Ursula Triton хаанд өв сонзон санаж за ингээд баг охин дээр нь буюу өөрийнхөө Ariel-ийн хувьд бол Ursula авах эгч нь байгаа байхгүй юу? Үеэл дүүдээ хийсэн зүйл нь энэ байсан юм байна. За түүнээс гадна Triton хааны одоо охтуудыг нь харна штэ. За охтууд нь бол 6 эгч нь бүгдөө өөр хоорондоо адилхан царайтай ч өснүүд нь өөр өөр өнгөтэй. За Triton хаан бол өөрөө хар бор үстэй. За Ariel бол улаан үстэй. За гэхдээ гадаад төрх мөрх үс мүсэн ч гэсэн цаанаасаа эгч нараас шал ондоо хамгийн хөөрхөн нь байсан. Тэгвэл Triton хааныг анханасаа олон их нэртэй байсан гэдэг юм байна. За ингэхдээ түүний одоо хамгийн хайртай эхнэр нь болох хамгийн одоо сүүлд суусан Ariel-ийн ээж болох эхнэр нь яг үнэндээ Triton хааны тэр олон эхнэрүүд дунд байхаас залхаж өөрийнхөө яг цор ганц гэсэн цорын ганц хайрыгаа хайж хүнд дурлаа хүн болоо тэр хүнтэй гэрлээд ингээ явчихсан. Тийм учраас Ariel-ийн ээж хүмүүст алуулсан биш. Яг үнэндээ Ariel-ийн ээж хүнд дурлаад тэгээд ингээд хүний ертөнц рүү явчихсан учраас ийхүү Triton хаан ер нь болвол өөрийнхөө хайртай гэсэн болгоныг далайн хөвөнөөс дээшээ гаргахыг дахиж алдахыг хүсээгүй иймэрхүү шийдвэр гаргадаг байсан гэдэг бас зүйл байдгийн байна лээ. Гэхдээ энэ бол зүгээр хүмүүсийн тайлбарлаж байгаа нэг тийм зүйл шүү. За нөгөөтэйгүүр бас Ariel ч нэг Eric ханхуг анхны харцаар ингээд хайрлаад, дурлаад, түнд дуулж өссөн штэ. За тэгвэл Siren гэд киног та бүгд мэдж байгаа бах. За 3 сизонтэй илүү 4 сизонтэй 3 сизонтэй санагдчихээн. 3 сизонтэй тийм кино байдаг. Хэрвээ Лусын тагны дуулж байгаа нэг л сонсох юм бол хамаг ирч хүчин байхгүй болоод амьдарч чадхаа ойлоод галзууртгаа гэд нэг тиймэрхүү одоо цохиолтойгоор явдаг шүү дээ. Тэгвэл анханасаа Eric ханхуу Ariel-д дуулсан учраас л дурлсан. Дуулсан учраас л ховсдож одоо ховсонд нь орж дурлсан. Тэрнээс иш бол Ariel-д яг ингээд шууд анхны харцаар зүгээр дуулаагүй байхад нь харж дурлаад гисэн юм бишээ гэдэг бас тиймэрхүү тайлбар одоо хүмүүсийн өөрсдийнх нь бодож санаж байгаа онолч гэх юм уу нэг тиймэрхүү зүйлсүүд бас байдгийн байна лээ. За нэг иймэрхүү одоо энэ хүүхэлдэйний цаад тийм сторинууд нэг иймэрхүү байна. За тэгвэл одоо зохиолчийн зүгээс энэ хүү зохиолоо яагаад бичсэн талаар бүгдөө ярилцъя л да. За зохиолыг бол 1836 онд Hans Christian Andersen гэдэг нэртэй зохиосон байдгийн байна. За тэрээр бол энэхүү The Little Mermaid гэдэг зохиолоо яагаад бичих болсон бэ гэдэг талаар би нэглэн хідэн TikTok бичлэг болон за Reddit за тэгээ Google-с жоохон хайж уншлаа л да. За тэгээд өөрөө бас нөгөө зохиолыг нь уншаад за бас байж болох юм нэрээ бас байж болох юм байна шүү. Ингэж бас дүрсэж болох юм байна шүү гэж бодсон үндсэн дээр ярьж өгч байгаа шүү заяа.
юу байсан гэхээр Ханс болвол тухайн үедээ гей буюу ижил хүстэн байсан юм байна. Тийм болохоор тэрээр өөрийнхөө хамгийн ойр дотн байдаг байсан найз, өөрийн сайн найзтай хайртай байсан. Гэхдээ 1836 он болвол ижил хүстэн, бэлгийн цөөнх тийм харилцааг ойлгоход тэг хүмүүсийн ухамсарын төвшин, за тэгээд нийгэм, соёл, ахуй гэдэг ч юм уу тэр бүх зүйл нь хараахан бэлэн биш байсан учраас мэдээж энийгээ бол хинт ч мэдэгдэхийг хүсээгүй. За зарим дээр нь бол түүнийг бүр ингээд найз нь хэдийгээр найзтай сэтгэлээ хэлчихсэн ч гэсэн найз нь түүнийг эсэргүүцсэн, түүний сэтгэлээ хүлээж авахыг хүсээгүй гэдэг тийм одоо яриач бас байлаа. Гэхдээ энийг нь бол яг мэдгүй штэ. Гэхдээ зүгээр таамаг гэдэг утгаараа гей байсан гэдэг дээр нь би болвол бас байж болох юм байх шүү гэж бодоод байгаа байхгүй юу. За тийм учраас энэхүү зохиол дээр лусын дагин хүний ертөнцийн дэх ханхууд дурлж байгаа талаар гардаг учраас хоёр тис өөр ертөнцийн хүмүүсийн талаар яригдж байгаа учраас энэ бас байж болох юм. Straight болон бэлгийн цөөнхийн хүмүүсийн энэхүү ингээ хоорондын харилцааг хоёр өөр ертөнцөөр төсөөлөн уран зохиолын байдлаар ингэж гаргаж бас болох юм гэж би бас бодсон байхгүй юу. За тэгээд ийм болохоор өөрийнхөө хайртай хүндээ зориулан энэхүү зохиолоо бол бичсэн гэж бол яригддаг. За зохиол дээр бол 7 эгч дүүс гэж анимашн дээр хүүхэлдэйн дээр гардаг шүү дээ. Гэхдээ зохиол дээр бол 6 эгч дүүс, хамгийн бага нь Ариэл. За зохиол дээр мөн Ариэл тухайн үед 10 настай байгаагаар бол дүрслэгдэн гардаг. Хамгийн хөөрхөн нь Ариэл байсан. За хүүхэлдэйн дээр бол Ариэл 16 настайгаар дүрслэгдэж байгаа шүү дээ. За тэгвэл зохиол дээр 10 настай шүү. За ингээд тэднийг болвол өөрсдийнх нь аавынх нь ээж нь буюу эмээ өсөгдөг, охтыг эмээ өсөгдөг. Ингэхдээ хүний ертөнцийн талаарх хүний амьдралын талаарх янз бүрийн эд хогшил хүний тэжээвэр амьтан, зам байдал, за тэгээд хөлөг онгоц юу л байдгийг бүх зүйлсийн талаар эмээ нь үлгэр, домог, тууж мэт өөрийнхөө мэддэг бүх зүйлсээ охтуудтай ярьж өгж тэгэж тэднэрийг одоо ингэж төсөөлөх чадвар гэх юм уу? Охтынхоо төсөөлөх чадварыг сайжруулах үүднээс ерөнхийдөө ингээ бүх зүйлсийн талаар, хүмүүсийн талаар маш ихээр ярьж өгдөг байгаагаар гардаг. За зохиол дээр бол тухайн лусын эзэнт гүрний хамгийн дээд түвшний эрх мэдэлтэй хүн нь өөрийнхөө сүүлнээс 6 хисаа ууж явдаг болвол эмээ нь гүнж нарыг өсгөж байна гэдэг утгаараа 12 хисаа өөрийнхөө сүүлэн сэрвээ хэсэгтээ ингээд уяад явдгаар ингэж гардаг. За ямар ч байсан эмээ нь бол тухайн эзэнт гүрний хамгийн дээд түвшний эрх мэдэлтэй хүн байгаагаар бол дүрслэгддэг. За охид бол 5 эгч нь сүрсэн, сүнсэн хөлөг онгоц руу очиж хүмүүсийн янз бүрийн хайсан, гээсэн зүйлсүүдийг олж авчирч, за тэднийгээ бол өөрсдийнхөө үнэт эртэн ингээд цоо шин олдуур юм шиг ингээд хадгалж нандиндаг байсан болол Ариэлийн тухайд шал өөр. Тэрээр илүү тийм эгч нарээсээ илүү бодлогошонгүй, нэг тийм дотогшоогоо дүлгөөхөн хүүхэд байгаагаар бол дүрслэгддэг. Тэрээр зөвхөн нэг тийм гантик чулуун нэг юм хүүгийн тийм баримл байгаа. За тэр баримл болон өөрийнхөө ургуулдаг цэцэг хоёртол хамаг анхаарлаа төвлөрүүлдэг, түүнээс өөр зүйлийг анхаарч сонирхож үздэггүй гэдэг байдлаар бол өгүүлэгдэж байгаамаа. Гэтэл анимашн дээр бол Ариэл зөвхөн хүмүүсийн амьдралын талаар хэтэрхий их ингэж мэдхийг хүсдэг, тэг сонирхдаг талаар бол гардаг штэ. Гэтэл зохиол дээр бол эгч нар нь илүү сониучрахж, Ариэл илүү дотгошоогоо, илүү гэр амтай тийм байгаагаар бол дүрслэгдэн гарч байгаа. За ингээд 15 нас хүртэл Ариэлд бол 5 жилийн хугацаа. За яагаад 15 нас гэж юм гэхээр охтууд 15 нас хүрчээж далайн хөвөөнөөс дээшээгээ гарч шөнийн гэрэлд хотыг ширтэж суух эрхэнд нэгддэг юм байна. За эгч нар нь бол Ариэл өөр хоорондоо нэг жилийн зөрүүтэй байгаагаар бол гарч байгаа. Ийм учраас Ариэл бол 5 жилийн дараачаас далайн хөвөөнөөс дээшээ гарч хотыг харах бүрэн боломжтой болно. Гэтэл тэрээр одоо дөнгөж 10 настай байгаа. За ингээд эхний эгч нь гарлаа.
Эхний эгч нь болвол далайн хөвөөн дээрээс шөнийн гэрэлд хот ямар үзэсгэлэнтэй харагддаг, сар ямар үзэсгэлэнтэйгээр далай дээр тусдаг болон хотын гэрлүүд яг л хэдэн мянган одод өөдөөс нь анивчж байгаа юм шиг маш үзэсгэлэнтэй, хүмүүсийн яриа, хөгжим, тэр найр наадам өөр хоорондоо хэрхэн үзэсгэлэнтэй хоршиж байгаа талаар бол тайлбарлаж ярьж байгаа байхгүй юу? Тэгж зохиол дээр гардгийн. За тэгж жагаад хоёр дахь эгч нь болохоор нар жаргах үед далай дээр нарны тусгал ямар гоё тусдаг, нар жаргах үед хот ямар үзэсгэлэнтэй харагддаг, тэр талаар бол гараад бууж ирээд ингээд дүүнэртэй ингээд ярьж байгаа байхгүй юу. Ерөнхийдөө ингээд эгч нар нь ээлж дараалаа гараад тэнгүүтээ дүүнэртэй бол эгч нартай өөрийнхөө харсан үтсэн болгоноо ингээд сониучрах нь үлгэр домог тууж мэт ингэж ярьж өгдөг. Маш тийм сонирхолтой байдлаар ярьж өгдөг гэдэг байдлаар бол дүрслэгдэж байгаа. За 3 дахь эгч нь бол бусад эгчдүүсээс илүү хамгийн зоригтой байсан учраас далайн ус нийлдэг голын хөвөн дээр очиод хүүхдүүд бол хэрхэн голцс хийлж өөр хоорондоо тоглож байгаа талаар бууж ирээ дүүнэртэй ярьдаг. Ингэхдээ тэр хүүхдүүд бид нартэй яг л адилхан юм шиг яг л сервэтэ юм шиг усан доогуур сэлж дээшээ гарч хөвж маш тийм сонирхолтой байдлаар тоглож исэн маш хөөрхөн хүүхдүүд байдаг талаар бол ярьж өгсөн. Гэхдээ хүүхдүүд дээр очисон боловч хүүхдүүд бол өөрсдөөс найгаад цухтааж харин хариуд нь том хар нохой хүүхдүүдийг хамгаалж түүн рүү хуцаж байгаагаар бол дүрслэгдэн гарч байгаа. За үүнээс нь болоод мэдээж эгч нь бол нохоо гэдэг амьтныг анх удаа харж байгаа учраас бас тэрнээсээ ингээд айгаад цухтаж байгаагаар бол ингээд гарч байгаа. За дөрөвт эгч нь бол нилээн тийм дөлгөөхөн маш тийм ичимхий байсан учраас далайн хөвөөнөөс огтхонч дээшээ гарч зүрхлээгүй харин далайн хөвөөтэй нилээн ойр очоод шөнийн тэнгэр, шөнийн сар ямар үзэсгэлэнтэй байгаа талаар хоёр дүүдээ болон эгч нартай ярьж өгсөн. За ингээд 5 дахь эгч нь болохоор өвөл төрсөн учраас өвөл далайн дээр гараад далайн дээгүүр янз бүрийн мөсөн юм уулнууд хөвөд явж гин гэж байгаа байхгүй. За тэгээд тухайн мөсөн уулан дээр гараад шөнийн тэнгэр, өвлийн хотыг хараад тэгээд хүмүүс олвол тухайн мөсөн уулыг яг л тийм том өөрийнх нь юм том атаад дайсан юм шиг түүнээс айж зүхтэж дөлдөх талаар бол дүүдээ ярьж өгсөн баамаа. За ингээд 5 жилийн хугацаа өнгөрч Ариэлийн ээлж боллоо. За Ариэлийн ээлж болонгууд Ариэл бол хамгийн эхний удаа дээшээгээ гарахтаа л Эрик ханхгүй өөрийнхөө 16 насны төрсөн өдрөө хөлөг онгоцон дээр тэмгэлж байгаатай таарсан. За ингээд очиод Эриket бол анхны харцаар дуурлаж мэдээж ямар үйл явдал болдг нь яг л анимашн дээр хүүхэлдэйн дээр гардаг шиг яг л тийм байдлаар бол өрнсөн хар салхи ирээд аянга бууж Ариэл бол Эрикийг аварч далайн иргэдээ хамгийн ойрхон тийм цэцэрлэгт хүрээлэнтэй ойрхон газар гэж байгаа байхгүй. Ордонтой нь ойрхон тийм газар аваачаад ханхууг болол үлдээсэн. За ингэхдээ 2 ч удаа үсийг нь нэлбээд духан дээр нь үнсээд үнэрлээд өөрийнх нь анхны харцаар дурлсан хүн учраас ингэж байж итэл хит хитэн эмэгтэйчүүд цэцэрлэгт хүрээлэнгээс нь гараад ирсэн гэж байгаа байхгүй юу. Тийм болохоор Ариэл шууд зүхтаад том хисааны ардуур орж нуугдаад тэгээд тэднийг анзаарахад бол арай бага нас залуу гэмээр жоохоо охин бол Эрик рүү гүйж очсон. За тэгээд Эрикийг сэрж байгааг хараад сэтгэл нь амраад ингээд яваад өгсөн маа. Гэхдээ Эрик түүнийг өөрийг нь аварсан гэдгийг мэдэхгүй тэр охиныг л өөрийг нь аварсан гэд бодчихсон учраас ямар ч байсан Ариэлийн хувьд бол нөгөө анимашн дээр гардаг шиг баярлаад, догтлоод дурлсан хүн шиг янз бүрийн үйлдэл хийгээд тэгэж хөгжөөд тэгэж дарваад яваад байсан юм огтхонч байхгүй улмал сэтгэлээр унаад нөгөө нэг гантэг чулууныхаа хажууд суухаас гадна өөрийнхөө арчилдаг цэцэгнүүдээ хүртэл арчилж чадахгүй нэг л их хар бараан хүн болсон юм байна л та. Тийм учраас эгч нар нь түүнийг яг юу болсон талаар түүнээс асуухад нэг эгчтэй тэсэлгүйгээр Ариэл юу болсон талаараа өөрөө ярьж өгсөн маа. За ингэхдээ ханхууг аварсан. Гэхдээ ханхуу өөрийг нь аварсан гэдгийг намайг мэдэхгүй би түүнд бол ингээд дурлцсан гэдэг зүйлээ ол хэлсэн. Эгч нар нь хоорондоо ярилцж агаад ханхууг хаана амьдардаг талаар түүнд зааж өгөөд ингээд Ариэл тэр цаг мөчөөс ихсүүлэн хадан хисан дээр суугаад өөрийнхөө хайртай залуугаа өдөртөө ингээд ширтэж суудаг болсон маа.
Энэ үед нь эмээ нь олвол нэгэн түүхийг ярьж өгсөн. За юу гэхээр Лусын дагна гэдэг одоо амьтан болвол 300 жилийн хугацаанд амьдраад тэгээд далайн хөөс болоод ингээд замхардаг амьтан юм байна. Хүмүүс болвол харин нөгөөтэйгөр өөр. Хүмүүс болвол ингээд өөрийнхөө хэдийгээр те 100 жил, за 90 жил, 80 жил амьдарсан ч гэсэн сүнс нь мөнхийн одоо байдаг. Сүнс нь одоо дахин төрдөг, мөнхийн сүнстэй амьтан байдаг. Лусын дагна болвол хизээж дахин төрдгөө 300 жилийн хугацаанд амьдрал тэр чигтээ хөөс олон замхардаг гэдэг зүйлийн талаар бол ярьсан. За ингэхдээ Лусын дагна мэдээж одоо тэр мөнхийн сүнстэй болж болно. Гэхдээ тэр мөнхийн сүнсийг өөртөө авч яваа хүн чамайг яг л өөрөөсөө ч илүү аав ээжээсээ ч илүү хайрлаж чиний төлөө бүхнийг хийн чамд үнэнч байна гэдгийг амлаж гэрэлтэй хийж одоо үнсэлцэн тохиолдолд тэрхүү мөнхийн сүнстэй чи болж тэгээд тухайн хүнтэйгээ насаараа аз жаргалтай амьдрахаас гадна дахин төрөх боломжтой гэдэг зүйлийг бол ярьсан. Ариэлд энэхүү түүх маш ихээр таалагдаж тэр ч гэсэн одоо өөрөө мөнхийн сүнстэй болж өөрийнхөө хайртай хүнтэйгээ удаан хугацаанд амьдрахыг хүссэн. Эмээ нь олвол гэхдээ энэ зүйл бол хизээч болохгүй. Хизээч ийм зүйл тохиолдохгүй учраас энэ зүйлсийг тархитлахоноос авч хаяараа гэдэг зүйлийг бол Ариэлд хэлсэн. За Ариэл болвол анимашн дээр бол эмээ огтхонж байхгүй. За түүнээс гадна аавтайгаа муудалцаад за тэгээд нөгөө хоёр могоо загасан шүү дээ. Хоёр амьд CCTV ятгаад урсуулаа дээр очдог болвол харин зохиол дээрээ Ариэл өөрийнхөө хүслээр урсуулааг хайж очдөг юм байна лээ. За Урсула болвол хэрвээ чи маргааш өглөө өнгөрсний дараа над дээр ирсэн болвол би чамд туслах боломжгүй байсан. Гэхдээ чи ингээд цагтаа амжиж ирлээ. Одоо би бол чамд тусалж чадна. Гэхдээ чи үнэхээр өөрийнхөө хайртай хүнтэйгээ амьдармаар байгаа тэр хүнтэйгээ ингээд мөнхөд хамт амьдармаар байгаа бол чамд хөл гэдэг зүйл хэрэгтэй. За түүний дээр чи нэг хүн болсон л болол чи буцаад mermaid болох ямар ч боломж байхгүй гэдэг зүйлийг хэлсэн. За түүнийхээ дээр чи миний шидэт шингэн гуугаад хөлтэй боллоо гэхэд алхам тутамдаа чи маш их хэмжээний шилэн дээр хадаасан дээр маш их хэмжээний хурц эртэй юмд ингээ алхаж байгаа юм шиг маш их өвдөлтийг чамд мэдрүүлэх болно. Тэр бүрдийг чи тэсэж чадна гэвэл би чамд тусалж чадна. Хариуд нь энэ бол төлөөстэй. Чи надад өөрийнхөө дуу хоолойг өг гэж бол хэлсэн. За яагаад дуу хоолой гэдэг дээр штэ яагаад тэгэж гарсан гэхээр Лусын дагнуудын дуулж байгаа тэр дууг нь тэр хоолойг нь ямар ч амьд хүн ямар ч гоё дуулаад Лусын дагн шиг сайхан дуулж чаддгүй юм байна л да. Тийм учраас тухайн одоо Лусын эзэнт гүрэндээ хамгийн сайхан хоолойтой нь бол Ариэл байсан. Тийм болохоор энэ дэлхийн хамгийн сайхан хоолойг өөрийнхөө болгохыг хүссэн нь Урсулагийн тэр тэгвэл чи надад хоолоогоо өг гэсэн хүсэл нь тэргээр бол илэрхийлэгдэж байгаа юм байна лээ. За ийм байдлаар бол тэр хоёр хоорондоо хилцээр хийсэн. Гэхдээ хүүхэлдэйн дараа гардаг шиг 3 хоног гэдэг зүйл байхгүй. Тэр хүн чамд дуралтал. Тэр хүн чамд өөрийнхөө аав ээжээс илүү, өөрийнхөө амьдралаас илүү чамд хайртай байгаа, чамд үнэнч гэд тэгээд хоёр бүр ингээ хурмаа хийх хүртэл хідээлэх хугацаа зарна. Тэр хугацаа бол ингээд үргэлжилсээр байх болно. Гэхдээ ямар ч хэл байсан тэр хүн чамтай л гэрлэх ёстой, чамд л дурлах ёстой. Тэгэхгүй болвол чи зүгээр нэг далайн хөөс болон замхрын шүү гэдэг байдлаар түүнд бол хэлсэн байгаамаа. За энэ бүгдийг нь бол Ариэл зөвшөөрөөд за тэгээд нар мандахаас өмнө энэхүү шингэнийг уугаарай гэд Урсула түүнд нэг юм шингэ өгсөн байхгүй. За тухайн шингэнээ авчгаад өөрийнхөө гэртээ очиод эгчнэрээ, эмээгээ, аавыгаа бүгдийг нь үнсэж, тэрвэрчгээд эцсийн удаа одоо ингээд унтчих хооронд нь салах ёсоо хийгээд далайн эрэг дээр гараад маргааш өглөө нар мандахаас өмнө уугаад хөлтэй болсон. Маш их хэмжээний өвдөлт мэдэрч сэрсэн. За сэрсэн даруйд нь бол мэдээж ханхүү бол түүнийг олж авсан. За түүнийг алхахад үнэхээр маш их хэмжээний өвдөлттэй байсан уу гэвэл үнэхээр амар хэмжээний өвддөг байсан гэж байгаа байхгүй юу? Гэсэн ч тэрээр ханхүүгийн хайрыг хүртэхийн тулд ярьж чадахгүй учраас олонний дунд маш их хэмжээгээр өвдөж байгаа ч гэсэн бүжиглэж түүний анхаарлыг татахыг хүсч өөртөө ингэж дурлуулахыг бол хичээж исэн байна. За ханхүүгийн тухайд гэвэл өөрийг нь нөгөө нэг хамгийн анх
олсон гэдэг байгаа нэг охин байгаад байгаа штэ. Арай залуухан жоохон гэд за тэр охиныг бол өөрийнхөө амийг аварсан гэж бодоод анхны харцаар тэр охиндоо дууралчихсан. За гэхдээ тэр охинтой гэрлээ гэхээр ариун сүмийн харьяат охин байсан гэж байгаа байхгүй юу. Тийм учраас тэр охинтой гэрлэх ямар ч боломжгүй учраас ерөнхийдөө бол жоохон тийм өнчин хайраар хайрлаад жоохон ингээ шархлаад иймэрхүү байдалтайгаа бол байж исэн. За гэхдээ Ариэл бол түүнийг аварсан хүн нь шүү дээ. Хэдийгээр одоо Эрик ханхуу хараагүй ч гэсэн. Тийм болохоор Ариэлтэй цаг хугацаагаа өнгөрөөж байгаа ч гэсэн Эрик ханхуугийн сэтгэл зүрхэнд нь бол тэр охин байсаар байсан. За ингэжээтэл аав ээж нь бол түүнийг хурим хийлгүүлэх тийм одоо зар шуум яваад эхэлсэн. За ингээ яасан гэхээр хурц зэрэгэлтэй хаант улсын гүнжтэй ханхууг бол гэрлүүлэхээр болсон. Гэхдээ ханхуу Ариэлд юу гэж хэлжсэн гэхээр эцэг эх маань бол намайг энэ охинтой гэрлэхийг шаардаж чадахгүй. Гэхдээ би тэдний сэтгэл зүрхийг нь амраах үүднээс энэ охинтой уулзах шаардлагатай байгаа учраас ингэж явж гинэ гэд Ариэлийг дагуулад хөлөгт онгоцоороо тухайн хаант улс руу бол явсан. За ингээд ямар ч байсан хүмүүс маш их ингээд баяр хөөртэйгээр бол ханхууг угтаж авсан. Ханхууг угтаж аваад гүнжийг ингээд хүлээгээс зогсож байлаа л да. Тэгтэл гүнжийн одоо жоохон ингээ бэкграунд нь яригдчихэж байгаа байхгүй юу. За тэгэнгүүт гүнж олвол тийм нэг христийн шашнаар өсөж байгаа. Тийм шашинтай ойрхон байдлаар ёс зүйгээс гадуур зүйлийг хийхгүй тулд аав ээж нь шашинтай ойрхон охиноо тэгэж даруй төлөө өсгөхийг сонгосон учраас шашинтай нэлен ойр өссөн охин гэдэг талаар бол өгүүлэгдэжсэн. За ингээд охинж гарч ирсэн тэгсэн нөгөө нэг ариун сүмийн харьяат гэдээс нь анх олсон гэдсэн нөгөө нэг арай залуу жоохон охин нь байсан. За ханхуугийн хувьд бол магнаага хагартал баярлсан, намайг аварсан, миний амийг аварсан, миний анхны харцаар дурлсан, миний өнчин хайр надтай суухаар ингээ болж байгаа юм байна гэдэг зүйл дээр ханхуу бол маш их хэмжээгээр баярлж исэн. Харин нөгөөтэйгөр Ариэлийн амьдрал, Ариэлийн хүсэл мөрөөдөл, Ариэлийн хайр дурлал, өөрийнх нь төлөө гаргасан тэр золиос бүхэн юучгүй, оргүй хоосон болж байгаа байхгүй юу? За ингээд хурим боллоо. Хурим дээр олвол ханхуу өөрийнхөө хайртай хүнтэйгээ гэрэлж байгаа учраас түүнд ямар ч тийм бодож санах зүйл байгаагүй. Хамгийн аз жаргалтай байсан хүн нь Эрик ханхуу байсан бол хамгийн их зовлонтой байсан хүн нь Ариэл байсан. За ингээд хурим боллоо. Хурим болсны маргааш өглөөн нь Ариэл далайн шуламтай байгуулсан хилцээрийн дагуу далайн хөөс болон замхрах ёстой. За гэтэл тэр шөнө нь бол эгч нар нь түүн дээр ирээд өөрсдийнхөө үсийг шуламд худалдаж түүнээс нэгэн хутга авч ирсэн нь байдгаа. За энэхүү хутгаар ханхуу Эрикийн зүрхэн тус газар нь дүрээд за түүнээс нь гарах цус нь хөл дээр нь туслах юм бол дахин одоо нэг хоёр хөл биш серветэ болж дахин mermaid буюу одоо лусын дагна болох бүрэн боломжтой гэдэг зүйлийн талаар бол Ариэлд хэлсэн. За Ариэл бол тухайн хутгийг аваад ханхуугийн өрөөнд ороод түүний дээр хутгаа яг барьсан боловч ханхуу болон ханхуугийн ингэрт аз жаргалтайгаар унтах тухайн тэр шинэхэн бэргэнийг хараад үнэхээр ямар ч зүйлийг хийж чадаагүй. Тэрээр эцсийн удаа ханхуугийн духан дээр нь үнсээд түүнийг алж чадахгүйгээ мэдээд өөрийнхөө тэр авсан хутгаа далаад шидээд нар мандмагц ханхуу юу Ариэл үү гэдэг тэр сонголтын дээр Ариэл бол өөрийгөө золиослсон энэ байсан. За ингээ маргааш өглөөнөө өглөөтэй залглаа. Нар мандлаа Ариэл хэдийгээр далайн хөөс олж далайтай ингээд уусан шингэрч замхрах ёстой байсан боловч агаар дээгүр хөвж явж гэнэ гинэ. За тэгээд өөрийгөө яг хаана байгаагаа ингээд асуухад бид бол агаарын охид байгаамаа. Бид 300 жилийн хугацаанд хүмүүст сайн сайхан зүйлсүүдийг хийж, сайн сайхан зүйлсүүдийг бүтээж, за түүнийхээ хариуд бол мөнхийн амьдрал, мөнхийн сүнсийг олж авдгаа гэж бол Ариэлд хэлж өгч байгаамаа. За тэгээд түүний хийсэн зүйл бол үргэлжлэл хин нэгний сайн сайхны төлөө, тусын төлөө байсан учраас ийхүү сайн зүйл хийсэн учраас хөөс болон замхрахаас илүүтэйгээр агаар болон тэнгэрт хөвж сайн зүйлсүүдийг хийж мөнхийн тэр амьдралыг мөнхийн тэр сүнсийг авах боломжийг нь ийхүү ингэж нээж өгж байгаа талаар бол гараад энэхүү зохиол маань дуустдаг. За зохиол дээр бол Эрик ханхуу өөр хүнтэй гэрлээд ингээд дуустдаг юм байна. Энэ бол өөрийнх нь хүүхэлдэйнээс бол тэсээр байгааз
Ерөнхийдөө энэхүү зохиолыг ингээд уншаад тэгээ дараачаас нь тэр хүүхэлтэйгээ ингээд дахиад үзлээ л дээ би. Тэгтэл надад яагаад ч юм үнэхээр за яг мэдээж бага насны маань хайртай хүүхэлтэй, үргэлжлэл хүүхэлтэй маань гоё байх болно. Гэхдээ зохиолыг нь уншсны дараачаас мэдгүй би амар бүр их ингээд бодлогошроод бүр их ингээд бодоод суудсан. Зүгээр яагаад чинь хэдийгээр энэхүү ингээд зохиол нь гунигтай ч гэсэн энэ зохиол нь хүүхэлтэйнээсээ илүү гоё юм шиг. Энэ зохиол нь хүүхэлтэйнээсээ илүү их зүйлийг ойлгуулахыг хүсээд байгаа юм шиг. За энэхүү зохиолыг уншаад хүүхэлдэйн киногоо үзээд за тэгээд үнэхээр зохиолч маань бэлгийн цөөнх байсан байгаад тэгээд ийм байсан болвол үнэхээр байж болох юм гэж бодсон миний хит хитэн поинтууд байгаа. За юу гэхээр одоо straight болон бэлгийн цөөнх хоёрыг яг л хоёр ертөнц шиг, хоёр өөр ертөнцийн хүмүүс юм шиг тийм байдлаар илэрхийлсэн. За тэгээд Ариэл бол дуу хоолойгоо ингээд далайн шуламд өгж гин гэдэг нь эргүүлээд тэр чинь бол ингээд асар чимээгүй асар аниргүй одоо нөхцөл байдал ирэн шүү дээ. Тийм учраас өөрийнхөө магадгүй төлөө, өөрийнхөө хайр дурлалын төлөө дугрыг гэхээр түүнд ингэж хэлэх ямар ч боломж байхгүй зүйлсийг нь яг л ингээд дуу хоолойгоо өгөөд тэгцнэр болол дүрссэн болов гэж бас бодсон. За түүнийхээ дээр насаараа ингээд чимээгүй хайрлаад насаараа ингээд нууцхан ганцхан одоо ингээд эн чинь хоёр ертөнцийн хүмүүс ч гэсэн нэг ер нь бол зохиол дээрээ өнчин хайрын талаар ихэвчлэн ингэж гаргаж байгаа. За тийм болохоор магадгүй нөгөө өөр ертөнцийн хүнийг насаараа чимээгүй нууцхан хайрлаад ингээд дуусж байгаа хүний талаар ингээд өгүүлж байна. Тиймэрхүү одоо зүйлсүүдийг илэрхийлэхийг хүсэж байна гэж бол би харж байгаа. За түүнийхээ дээр зохиол дээрээч тэр хүүхэлдэйн кино дээрээч тэр үргэлжил бусдын тусын төлөө бусдын төлөө сайн сайхан зүйлсүүдийг хийж сайн сайхан зүйлсүүдийг ярьж явдаг хүнд сайн сайхан зүйл ирдэг гэдгийг давхар мессеж болгон биднэрт илэрхийлэхийг хүссэн болоо да гэж бас бодсон. За тийм учраас өнөөдөр шинэ жилдээ хэдийгээр одоо Ариэл Бяцхан Лусын дагна гэдэг тухайн хүүхэлдэйн кинон дээрч тэр зохиол дээрч тэр шинэ жилтэй холбоотой ямар нэгэн зүйл байхгүй ч гэсэн яагаад үүнийг сонгосон талаар бол та бүгд ингээд ерөнхийдөө нэг иймэрхүү зүйл хэлэх гээд байгаа юм байна гэсэн нэг тийм нюансыг бол авч байгаа ах гэж би бодож байна. За тийм учраас миний хэлэх гээд байгаа санаа бол энэ жил та бүгд маань бүгдээрөө маш сайн байсан гэдэгт би бол 100% итгэлтэй байна. Бүгд зорилготой хүрсэн байх. За зорилготой хүрээгүй хүмүүс ч бас байж болно тийм үү. Тэгтээ та бүхэн маань өөрсдийнхөө зорилгын төлөө baby step-ээр баг багаар урагшилсан гэдэгт бол би 100% итгэлтэй байна. За тийм учраас энэ жилдээ та бүхэн маань сайн хичээсэн шүү. За ирэх жилдээ мөн сайн бүгдөө хичээцгээе. За ингэхдээ ирэх жилдээ цайлхан, цагаахан юу бодож хүсэж ин тэр болгон чинь ингээд бүгдөө биелэх болтугай гэж хэлээд та бүхэндээ шинэ он, шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Энэхүү бичлэгээрээ та бүхэндээ тэгээд сайн сайхан зүйлсийг өрөөхийн тулд ийм бичлэг бол ерөнхийдөө бол хийсэн гэж би илэрхийлэхийг хүссэн юм. Ямар ч байсан энэ хүртэл ингээд бичлэгээ үзсэнд баярлалаа. Иймэрхүү байдлаар ер нь ингээд зах замраагүй скриптгүйгээр ингээд ярих гэж бодож байгаа. Бүгдөө ингээд дараа жил ч гэсэн алаад өгье, дараа жил ч гэсэн сайхан хичээцгээе. За тэгээд оны дараачаас эрчтэй хүчтэй уулзцгаая. Бүгдөөрэнд нь баярын мэнд хүргэе. Баярлалаа. Сайхан баярлаарай. Баяртай. Сөрөмний гэрээ мажаадо сөрөөгөө үсэж